Mamakhiyo wa gago. Бүгдэнд нь Есүс Христтэй минь дахин амьссан баярын мэнд хүргэе. Энэ өдөр бол Есүс Христтэй тийм ээ бидний гэм нүглөө энэ төглөө загламаа дээр хадагд нас орсон. Тийм нас ороод тэгээд 3 өдөртөө өөрийнх нь хэлсний дагуу дахин амьссан тийм өдөр байгаа. Энэ бол ялангуяа Христ итгэгч бидний хувьд үнэхээр баярын өдөр байгаа даа. Есүс Христ манайха миний дуу сонсогдож байна уу? Сонсогдож байна уу? За баярлалаа. Сонсогдож байна сонсогдож. За баярлалаа. Тэгээд үнэхээр ялангуяа бидний хувьд бол үнэхээр мартаж олохгүй, үнэхээр баярлаж талархмаар өөрөө ирэхгүй үнэхээр баярлаж Есүс Христэд баярламаар тийм гайхамштай өдөр байгаа даа. Тэгээд үнэхээр энэ Монгол даяар дэлхий дахинаар тийм ээ өнөөдөр Есүс Христийн төрсөн үеийг тэмдэглэж өнөөдөр өнгөрөөж байгаа Монгол сүм чуулган болгон Есүс Христэд итгэдэг сүм чуулган болгон өнөөдөр яг энэ баярыг тэмдэглэж өнгөрөөдөг тийм баяр байгаа даа. Тэгэхээр үнэхээр энэ бол Христ итгэж бидний үнэхээр баяр байна. Яагадгүй Есүс Христ энэ дэлхийд ирээд тийм ээ бид гэм нүглийн төлөө загламаа дээр хадагд нас ороод тгээ зогсохгүй тэр 3 өдөртөө дахин амьсан өдөр байгаа даа. Есүсийн дахин амьдралт тийм ээ Маттай номын 28-ийн 5-аас 6-ыг харах юм бол тэгтэл тэнгэр ялч эмээчүүдэд бүүэ загламаа цогсоо Есүс хайж байгааг би хайж байгааг чинь би мэдэж байна. Тэр бидэнд байх, тэр энд байхгүй. Учир нь хидэж байснараа тэр амьссан ирэх түн түүний хөвтөж байсан газрыг өзөгтөө мшиж. Энчээс харах юм бол гисэг эмэгтэйчүүд тийм ээ Есүсийг оршуулсан тэр буусруу гүн очсон байгаа даа. Нэгэ очсон чинь яасан бэ гэхээр эзний тэнгэр их бидэнд өзөгдөж тийм ээ. Та нас Есүсийг хайж гэнэ үү? Тийм ээ тэр загламаа дээр хатагдсан тэр загламаа дээр нас орсон Есүсийг хайж гэнэ үү гэдэг зүйлийг асууж байгаа. Тэгвэл тэр бол тийм ээ өмнө таанад хэлжсэн шигэ тэр бол одоо энэ бойшин дотор байхгүй маа. Тэр бол хэлснийхаа дагуу амьлсан юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр та нар итгэхгүй бол орж бушлуу харах дөө гэдэг зүйлийг хэлж байгаа. Түүний оршуулсан газрыг, түүний хийсэн шарлыг хийсэн газрыг орж харж үзэхтөө тийм ээ гэдэг зүйлийг тэнгэр хэлж тэлэнд хэлсэн байна. Есүс яагаад өөх ёстой байсан бэ тийм ээ? Нэгдүгээр Петр 2:24-ийг харах юм бол бидний нүгэлд өхүүлж зүйт байдалд амьдруулахын тулд тэр өөрөө бидний нүглийг модон дээр биеэрээ үүссэн. Учир нь та нар түүний шархаар эдгээгдсэн билэгчилчих. Есүсийн тийм ээ загламаа дээр хадагдсан, тийм ээ загламаа дээр өгсөн гол зорилго нь гэм нүгэлтэй бидний өмнөөс байсан. Өнөөдөр бид гэм нүглийнхэн төлөө гэм нүгэл үйлцсэн гэм нүглийнхээ өмнөөс бид нар өөхөх ёстой байсан. Бид нар тэр шийтгэлийг өхлийн шийтгэлийг тэр загламаа шийтгэлийг бид нар амсах ёстой байсан. Харин Есүс тийм ээ бидний бүх гэм нүглийн өмнөөс бид бүгдийн гэм нүглийн өмнөөс тэр модон загламаа дээр хадагдсанаар бид түүний тийм ээ шархаар эдгэрч бидний гэм нүгэл эдгэрч бидний гэм нүгэл уучлагдаж бид тийм ээ өхөх ёстой байсан бол бид үнэхээр Есүсийн тэр өхлөөр дамжуулан Есүсийн тэр зовлон эзэлтэд шархаар дамжуулан бид амьдрах тийм ээ мөнх амийг бид нар авах эрхтэй болсон. Тийм учраас Есүсийн загламаа дээр хадагдж байгаа гол зорилго нь гэм нүгэлтэй биднийг өхлөөс аврахын тулд байсан. Тийм учраас Есүс тэгвэл модон загламаа өмнө тийм ээ дуулууртайгаар өөрөө ямар ч гэм нүгэлгүй мөртлөө гэм нүгэлтэй юм шиг тийм ээ бүх буруутгалыг тийм ээ өөр дөрөө авч өөр дөрөө үүрж өөр дөрөө тохож тэр загламаа зовлонг тэр өхлийг сонгосон бид бүгдийн гэмийн төлөө байсан. Есүсийг тийм ээ Понт Пилат захирагч тийм ээ буруутгахыгэд түүнес ямарч буруутгыг хайж олоог. Энэ бол ямарч гимгүй хүн байж тээ загламаа дээр хадагдах ямарч буруутгал түүнд алгаа гэдэг зүйлийг Понт Пилат захирагч хэлсэн байдаг. Тийм учраас зөвхөн ташуурдуулаа явуулъя гэж хэлсэн. Харин Израильчууд тийм ээ
хуулийн багш нар юу гэсэн байгаад түүнийг цогтл залмаа дээр цогтлол гэж хашгирсан багт. Тийм учраас Понт Пилат тэднээс айлснаасаа болоод түүний залмаа дээр хадагддаг. Тэгээс Есүсийг тэмээ залмаа дээр хадах тэр модон залмаа дээр хадах ямар ч буруутгал байгаагүй. Ямар ч гэм нүгэл байгаагүй. Тэгтээ Есүс яагаад өөхөх ёстой байсан бэ? Яаж Есүс яагаад залмаа дээр хадах ёстой байсан бэ гэвэл анханасаа бурхан Есүсийг илгээхдээ модон залмаа дээр хадуулахын тулд байсан. Яагаад гэвэл энэ дэлхий дээр байгаа бүх гэм нүгэлтэй хүмүүсийг гэм нүглийн өмнөөс тэр модон залмаа дээр хадуулж өхүүлж нас баруулах гэж зорилготой байсан. Тэгээд 3 хоногийн дараа түүнийг амьлуулах тийм зорилго төлгөөтэй Есүсийг энэ дэлхий рүү илгээсэн баг. Тийм учраас Есүс хэлснийхаа дагуу тэр модон залмаа дээр хадагдсан нас орсон боловч тэмээ тэр өхөөд 3 хоногийн дараа тэр дахин амьссан. Түүнийг тэмээ эмгтээчүүд хайгаад булшнаас хайгаад олоог. Яагаад вэ гэхээр тэрийг хин нэгэн авч яваг. Есүс өөрийнхөө Бурхан өөрийнхөө хэлсний дагуу өөрийнхөө хүүг амьлуулсан учраас. Тэгээ Есүс Христийн өхөх шалтгаан нь бид бүгд байсан юм аа. Бид бүгдийн гэм нүгэл байсан юм аа. Тэгвэл тийм учраас Есүс модон залмаа дээр хадагдсан тэр хадаглаар нь дамжуулан бидний чах, тийм ээ бидний гэм нүгэл уушлагдаж бидний үйлцэн шарах идэлсэн юм аа. Амен. Амен. Тэгээ шамдэр нь яагаад амьсан Есүст итгээгүй вэ гэж хэлж байгаа. Марк 16-гийн 10-аас 11-ийг харах юм бол тэр эмэгтэй явж Есүстэй урд нь хамт байсан хүмүүсийг гашуудан ойлгож байхад нь тэдэнд мэдэгдв. Тэд Есүсийг амьд гэдгийг мөн Мариад үзэгдсэн гэдгийг сонсоод итгэхээс татгалзаа очиж байгаа. Өнөөдөр Мария түүний шарил дээр очиод тийм ээ тэнгэр ихтэй уулзаад түүнийг тийм ээ амьсан гэдгийг мэдээд түүний шавнарт очиж хэлсэн байдаг. Тэгэхэд түүний шавнаар нь итгээгүй. Есүс тийм ээ буушинд алга байна. Түүний оршуулсан буушинд Есүс байхгүй байна. Тэр хэлсний хадаа амьсан байна гэдэг зүйлийг хэлэг түүний шавнаар итгээгүй. Яагаад гэвэл өмнө тийм ээ шавнаар нь хизээч тийм өхлөөс амьсан хүмүүсийг огт харж байгаагүй учраас түүнд юу ч итгээгүй. Яохан 20:27-28-ыг харах юм бол тэгээ тэр Томост хурууга нааш нь хүрг миний гарыг үз дараа нааш нь хүрг миний хожуу руу хий итгэлгүй бус харин итгэлтэй бай гэхэд Томос түүнд эзэн минь бурхан минь гэв. Томос тийм ээ Есүстэй уулзахад тийм ээ Есүсийг хараад тийм ээ Есүсийг амьсан гэдэгт итгээгүй. Тэгээ Есүс Томост юу гэж хэлж байгаа гэхээр чи нааша Есүс тийм ээ миний гарт хүр тийм ээ миний энэ хуруунд хүр тийм ээ миний энэ цоорсон хуруунд чи хуруугаа хийгээд үз гэдэг зүйлийг Томост хэлсэн байдаг. Есүс Томос Есүсийг барьж үзээд хуруунд нь гараа хийж үзээд тэр хадсан тэр шарханд нь гараа хийж үзээд түүнд итгэдэг. Тэрний дараа юу хэлж байгаа вэ гэхээр эзэн минь бурхан минь ээ гэдэг зүйлийг хэлж байгаа. 2-р Коринт 4:18 харах бол бид үзэгдсэн юмсыг биш харин үл үзэгдсэн юмсыг хардгаа гэж байгаа. Учир нь үзэгдсэн юмс бол төр зурих харин үл үзэгдэх бол юмс бол мөнхийнх юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр бидний нүдэнд бид бол нүдэнд харагдж байгаа зүйлээр амьдрах биш тийм ээ. Нүдэнд харагдахгүй үл зүйлсэд бид нар итгэж түүд найдаж тийм ээ. Амьдрах нь чухал юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр Есүс бидний хажууд байхгүй байгаа ч гэсэн тийм ээ. Бид Есүсийг тийм ээ өхлөөс амьсан гэдгийг бид нүдэрээ хараагүй ч гэсэн өнөөдөр түүнийг амьсан гэдгийг нүдэрээ хаасан түүний шавнар байна. Түүнийг гэрчилжсэн дэлхий дахинд тийм ээ гэрчилсэн түүний шавнар түүнийг амьсан гэдгийг харж үзсэн. Тэр үед Томос хүртэл түүний гарнаас барь, түүний шарханаас барь, түүний шарханд хуруугаа хийж хүртэл тийм ээ үзэж тэгвэл түүнд тэр бол амьсан Есүс Христ муу юм а гэдэг зүйлийг харж ирсэн. Энэ бол бид гэрчлэл аваад. Тийм учраас бид нар хэдий өнөөдөр Есүсийг гараараа барьж үзээгүй ч гэсэн түүний шархыг хүртэл гараараа харж үзээгүй ч гэсэн түүний шарханд бид нар хуруугаа хийж үзээгүй ч гэсэн
2 Коринт 4:18 дээр хэлсэн байгаад бид тийм ээ нүдэнд үзэгдэх зүйлсээр биш юм аа. Харин нүдэнд үл үзэгдэх зүйлсээр бид нар харж түүнд итгэж найдаж амьдрдаг юм аа гэдэг зүйлийг хэлж байгаа. Та нарын нүдэнд үл үзэгдэх зүйл тийм ээ төр зурих биш юм аа. Бидэнд бол мөнх амьдралыг өгдөг юм аа гэдэг зүйлийг тийм ээ энэ бурхан өөрийнхөө үгээр дамжуулан хэлсэн багтдаг. Өнөөдөр бидэнд итгэж түүнд найдаж түүний өхөд ба амьдралтанд итгэж амьдарч байгаа. Өнөөдөр бол энэ өдөр бол Есүс Христ бидний гэмнө хөдлөө загламаа дээр хадагдаж нас орсон боловч тийм ээ тэр өөрийнхөө өгөнд хэлснийхаа дагуу өглөөс 3 хоногийн дараа амьсан тэр амьдралтанд бид нар итгэж одоо хүртэл тийм ээ бурхан хэл маань амьд болсод тийм ээ барам гарын хөндөс суудаг заларан бид нар амьдарч байгаа. Хожим Есүс Христ тийм ээ дахин ирж тийм ээ өгсөн амьд бүх хүнийг шүүгээ зогсохгүй өөрт хайртай өөрт итгэдэг тэр бүх хүмүүсийг аврах болно тэр мөнхийн устда оруулах болно гэдэг бид нар энэ зүйлд бид нар итгэж найдан амьдарч байгаа. Амен. Тэгээ энэ бол бидний итгэл байгаад. Энэ бол бидний Есүс Христэд итгэх тэр итгэл байгаад. Энэ бол тийм ээ эцэг хүү ариун сүнс горт итгэж байгаа итгэл байгаад. Энэ бол Есүс Христэд тийм ээ бидний эзэн мөнхийн эзэн юм аа. Тэр бол өхлөөс амьсан Есүс Христийг тийм ээ өхөлч юуш ялан дийлэхгүй гэдэг тэр итгэл бидний итгэж байгаа итгэл юм аа гэдэг зүйлийг хэлж байгаа. Есүсийн амьлтын утга учир гэж хэлж байгаа. 1-р Коринт 15:20 дээр харах юм бол харин жохомдоо Есүс өхтөөс амьлуулагдсан бөгөөд нойрсогтоос анхны үр жимс юм аа гэдэг зүйлийг хэлж байгаа. Есүс Христ бол өхтөөс амьсан. Есүс Христэс өөр өглөөс амьсан хинч байхгүй. Есүс харин Лазарыг тийм ээ өгсөн байхад Есүс өөрөө амьдулж ирсэн. Харин Есүс өөрийгөө амьдулсан багт. Яагаад бол Бурхан эцэг түүнийг амьдулсан багт. Тэр бол өглөөс амьсны хамгийн анхны өөр жимс нь багт. Өөр хинч тийм ээ өглөөс амьсан хинч байхгүй. Есүсээс өөр хинч байхгүй. Есүсээс өөр өглөөс амьлах, амьлж чадах хинч байхгүй. Ганцхан Есүс Христ л тийм ээ өхлөөс амьсан ийцэн. Яагаад гэвэл өхлийг тийм ээ ганцхан Есүс Христ л ялж чадна. Өөр хинч ялж чадахгүй. Энэ дэлхий дээр хинч ямарч тийм ээ мундаг шалтгаан алдартай хүн байлаа ч гэсэн энэ өхлөөс өхлийг ялж чадахгүй. Амен. Тийм ээ энэ дэлхий дээр байгаа бүх хүмүүс тийм ээ төрсөн шигээ бас бүгд л өхөн. Тэгвэл бид нар Есүс Христтэй бид нар хамт байж чадах юм бол хожим мөнхийн усад бид нар бурхантай хамт байх болно. Амен. Энэ амьдралтыг Есүс Христ энэ амьдралаараа бидэнд өгсөн. Энэ мөнх амьдралыг тийм ээ бурхан Есүс Христ энэ амьдралаараа өөрийн хүүхдүүдтэй, өөрийн ард түмэнтэй, өөрийн итгэдэг хүүхдүүдтэй энэ мөнх амийг бидэнд өгсөн багт. Есүс Христийн энэ амьдралт бол бидэнд мөнх амьдралыг бидэнд өгч байгаа. Билгэлж байгаа зүйл. Тэм учраас Есүс Христэд итгэдэг бүх хүмүүс мөнх амьтаа гэж хэлсэн. Йохан 3:16 дээр хэлхий харах юм бол Бурхан ертөнцийг үнэхээр хайрсан тул сорын ганц хөөгөө өгсөн гэж хэлж байгаа. Ингэснээр хүүд итгэж тэнч мөнхөхгүй. Харин мөнх амьтаа болох юм а гэдэг зүйл хэлж байгаа. Өнөөдөр Есүс итгэдэг хүмүүс хизээч өөхөхгүй, хизээч мөнхөхгүй. Бид нар энэ дэлхийгээс явж болно. Харин бид нар мөнхийн усад болов бид нар түүнтэй хамт бид нар мөнхөд амьдрах болно. Тэгээ. Есүст итгэдэг бүх хүмүүс мөнх амьтаа. Тэгээ мөнх амьдралыг авсан. Есүс Христэд итгэдэг бүх хүмүүс тэр дахин амьлтыг авсан багадаг. Амен. Бид бүгд ялангуяа назар чуулганд хамаарж байгаа энэ Есүс Христийн бүх чуулганд хамаардаг бүх итгэгчнэр тийм ээ Есүсийн төрөлт болон амьдралд итгэдэг бүх хүмүүс мөнх амьтаа юм аа. Амен. Тэгэхээр бүгд мөнхөд амьдрах болно аа. Амен. Есүс өгсөн өнө бас өхлөөс амьсан туйлын үний юм аа. Амен. Тийм учраас энэ бол бидний яаж авахгүй тийм ээ иргэн дурсах, иргэн санах, өргөж түүнийг ярих, тунхлах, өргөж бид нар зүрхсэтгэлдээ бат явах ийм ажил өнөөдөр энэ бол
4-р сарын 4-ний яг энэ өдөр тийм ээ Есүс Христ тийм ээ загламаа дээрээс дахин амьссан ийм өдөр байгаа. Тийм учраас итгэлийн ах дүүнээс та нартай би Есүс Христийн тийм ээ дахин амьссан баярын мэндийг дуулах бүр маш тийм ээ баяр хөөртэй гацаад Христ гэж бүх ах дүүсүүдийн баяр юм аа. Бүх Христийн чуулгануудын баяр юм аа. Амен. Энэ бол дэлхийн бүх улс үндэстний бүх хүн төрөлхтний баяр юм аа. Амен. Тэгээд үнэхээр хэлсэн маань алдарч холтгой. Тэ? Үрд мөнхөд алдарч холтгой. Үрд мөнхөд итгэлийн ахан дүүсүүд сүм чуулган донд энэ бол бүх улс үндэстэнд Иесус Христ алдарч холтгой. Бүх алдар нь эзэнд байх болтгой. Амен. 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 Амен.